өөрчлөлтүүд яригдаж эхэлсэн. За үүнд дотор хамгийн гол өөрчлөлт нь юу байсан юм бэ гэхээр нийгмийн төлөөлөлүүдийг за салбар салбарын төлөөлөл мэрэгчлэлтүүдийг оруулж ирэх, эмэгтэйчүүдийн улс төрдөх одоо шийдвэр гаргах төвшөнд оролцоог нэмэгдүүлэх хамгийн гол зорилго байсан. За энэ зорилготой бол тодорхой хэмжээнд хүрсэн гэж дүгнэж байгаа. За жагсаалтар болон пропорционал системээр энэхүү сонгуул маань явлаа. Пропорционал систем гэдэг нь өөрөө одоо жагсаалтар сонгогдож байгаа 48 одоо гишүүний 24 нь бол эмэгтэйчүүд, 24 нь бол эрэгтэйчүүд гэсэн юм хүйсийн тэнцвэрийг хангасан ийм одоо гишүүд орж ирсэн. За нөгөө талда 78 гишүүн нь тойргоос буюу мажоритар системээр одоо орж ирж байгаагаараа онцлог байна. Улс төрийн намууд бол аль болох одоо нийгмийн төлөөллөлүүдэд оруулахыг хичээсэн. За энэ удаад гэх юм бол хамгийн залуу эмэгтэй гишүүнээр одоо хамгийн залуу гишүүнээр Цэлмүүн гэдэг эмэгтэй 27 настай. За хамгийн одоо өндөр настай нь бол манай Иргэдэлгүй одоо байна. Нийгмийн төлөөлөлөс бол бас харьцангуй маш сайн орж ирлээ гэсэн ийм дүгнэлтүүдийг бол хэлж байгаа. Хамтарсан засгийн газар байгуулах дээр та зүгээр хувь гишүүнийхээ хувьд ямар байр суртаа байна? За хамтарсан засгийн газрын хувьд яг би хувь гишүүний хувьд бол ямар нэгэн одоо шийдвэр гарахгүй шүү дээ, тийм ээ. Зүгээр ер нь бол байр суурь маань юу вэ гэхээр улс орны хөгжлийн төлөө хөтөлбөрүүдээ хөгжлийн хөтөлбөрүүдээ нэгтгээд хүчээ нэгтгээд явах юм бол илүү түргэн шуурхаа байх болов уу гэсэн л зөв юм хүлээлт бол тийм байна. А Германы засгийн газрын Германы одоо төрийн байгуулалтыг бид нар бас судалж ирсэн л да. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг оруулахад сонгуулийн одоо энэ тогтолцоогоо өөрчлөхөд тэгэхэд бол ер нь энэ хөгжсөн улс орнууд аль болох тэгш оролцоотойгоор зөвхөн одоо юу гэдэг нийгмийн оролцоогоос гадна улс төрийн намуудын оролцоог нь бас хангаж байж сая ямар нэгэн байдлаар одоо улс төрчгүйгээр яг одоо улсынхаа хөгжлийн төлөө одоо бас хамтарч зүтгэж яадаг ийм одоо шилдэг жишээнүүд байдаг юм байна лээ. Тэгэхээр энэ яг шийдвэрийг үнэхэрийн одоо хөгжлийн хөтөлбөрөөрөө нэгдэж чадаж байна уугүй юу гэдэг дээр улс төрийн намууд болон удирдлагууд нь шийдвэр гаргах төвшөндөө ярилцаад үзэл баримтлалынхаа хувьд нэгдэж чадаж байвал өн дээр одоо дараагийн шийдвэрүүд гараад явах хаа гэсэн юм бодлоо. Өнгөрсөн парламентод 13 эмэгтэй гишүүн сонгогдсон тийм ээ. Энэ удаа 32 болж олон таарч орж ирж байна. Тэгэхээр ер нь өнгөрсөн удаад эмэгтэйчүүдийн мандат төлөөлөл харьцангуй хөгжим өсөж байгаа шүү дээ. Зарим хуудад дээр тийм ээ хөгжүүлэхгүй. Тухайн гэр бүлийн хувьд ч гэдэг нь босгоод аваагүй. Тэгэхээр энэ удаад энэ олон болж чадсны хүчинд яг одоо эмэгтэйчүүдийн төлөөлөл ор сонгогдож байгаа хүмүүс илүү одоо энэ жил юун дээр илүү төвлөрч энэ парламент дээр ажиллах ёстой гэж таарч байна. За ямар ч байсан бидний хувьд 17% оролцоотой байсан эмэгтэйчүүдийн оролцоо маань одоо 25% хүрсэн байна. Энэ бол тодорхой хэмжээнд амжилт. 25% гэдэг маань Аз намхан далайн бүстдээ бол бас өндөрт орж байгаа ийм үзүүлэл. Дэлхийн одоо дундаж бас 25% байдаг. Үүндээ бол хүрсэн байна. За эмэгтэй гишүүдийн хувьд бол мэдээж одоо 32 гишүүн шинээр орж ирлээ. Хүлээлт бол өндөр байна. Бид бүгдээрээ л одоо хичээж ажилланаа. Мэдээж одоо энэ хүлээлтэд хүрэхээсээ гадна 28 оны сонгуул дээр улс төрийн намууд 40% та одоо эмэгтэйчүүдийг дэвшүүлэх ёстой. Тэгэхээр энэ эмэгтэйчүүдийг хүлэн зөвшөөрүүлэхийн тулд өнөөдөр одоо сонгогдсон эмэгтэйчүүд илүү одоо бас хариуцлагатай, илүү нэгдэж хамтарч яг одоо хүлээгдээд байгаа энэ одоо салбарууд дээр хүчтэй дуу хоолойгоо гаргаж нэгдэж чадна байхаа гэдэг ийм одоо итгэл үнэмшилтэй байна. Үүн тал дээр ч гэсэн бид нар зүтгэж ажиллана. Энд тийм. Энд дүү. Юу вэ?